Та ерөө танихгүй баяр ерөөгээ танихгүй нар сайн сайхнаа алалдоо. Аялал өдөр өдөр сайн сайхнаа алал сайхан амьдрах. Сайхан өдөр, бэлэгтэй сайн өдөр одоо күүгийн минь күүд гэр хийж байгаад эмээ маш их баяртай байна. Би одоо ачгүйгээ гэрте болж маш их баяртай байна. Күү минь одоо удахгүй ингээд бас бэртэй болох байх гэж горьдлого өндөр байна. Тэгээд бүх хүрэлцэн ирсэн бүх ах дүү найз нөхөд болон аав ээжийн наснууд бүх найз нөхдөд бүгдэд нь мэнд хүргэж баярлалаа гэдгийг хэлье. Хайртай шүү. Танай юу лээ? Зээ хүүхэд. Зээдээ тийм ээ? Тий. Зээ. Одоо тэгээд азтай байж та хоёр хоёр эмээ байж л хурим найраан хийгээд нутгийн нарт юм цуглаад зүгээр энэ Көхнүүрийн көвөө чинь зүгээр хүм багшилсан сайхан л хурим болж ш тий. Нутагтанд гэж их ажил ш. Аа, нутагтаа 36 жилийн дараа 36-нд. Тий. Энэ Кохнуурд чинь 36 жилийн дараа хурим болж байгаа гэсэн шүү дээ. Тий. Найранд одоо ирж энэ баруун цусанд маш сайхан байна, сэтгэл өндөр байна. Энэ хойд Түжиртийн хоёр сайхан нуурын дэргэд өндөр сайхан дэнж дээр өргөө гэрээ босгоод бид одоо ирж ураг удам төрөл саднаар ирж энэ найранд оролцож байгаад маш их талархалтай байна. Ингээд шинэ гэрээ босгоод одоо орох гээд найрандаа бэлтгээд байж байна. Бүх найранд ирж байгаа хүмүүсэд аз жаргал, эрүүл энх, сайн сайхан мөхний хүсэн яриа. 2026 оны 7 сарын 24 буюу зуны адаг сарын шинийн 10-ны бэлэгт сайн өдөр Томхой Нэмдүржийнхаа гэр барих ёслолд үйлдэж байна. Тэгээд энэ найранд хүрэлцэж ирсэн ах дүү хамаатан садан найз нөхөд нутгийн ахан дүүс бүгдэнд нь баяр талархснаа илэрхийлье. За хэрэггүй хаяч. Дараа дараа. Өдгийн ах дүү нартай маш их баярлалаа. За сэтгэл ингээд өндөр байна. Өгтөргүүгээс хөвөн цагаан уйлан хөшиглөнүүгээ дурсан мурууны чигээр ургасан нугааны шимийг сөрөг малчин эдээ сүү тусан чинь дэлгэрч агар занд дунданд гамсгар дүүрэн бэлхүүлээд ач их тав наран мандхан дээдлэн хайрлан өрөөлөг байгаа өрөөл юм биз ээ. Түм мэлзийн мөрдсөн төрөлсөйгөн баттгасан төгсөх жаргалын түвшин сайн өдөр гэж өдрийн сайныг өнжин хүлээ сарын сайныг саатан хүлээж өнөөдрийн энэ өдрийг үердийн төвхтэй сайн өдөр гэж өргөө юугаа барьсан байна оо. Барьсан газрын ажиглавал баруун зүүн талаас нь харвал барааслан шинжтэй байр байдлын ажиглавал бадамлуунхай цэцгэн дэлгэрш бадарч дэлмээр газар нь баригдсан байна. 8 70 9 82 осортой ташаа зөрүүлүүрийн дараа 9 72 осортой далаа цагаан өргөөд уралцуулж хийсэн зүйлүүдийг чинь онцлон зармаас чинь дурдвал хангаа модыг хаглаж хийсэн харуулын нэрээр ээлж хийсэн хамаг амьтныг хачин тогтоогч хаалга түүнийг юм балаагаад бүрхс модыг матаж хийсэн бугын өврөөд үзэгч хийсэн бум нүгтэй хан түүнийг юм балаагаад урд хангаа модоор үний югийг хийгээд унган даагийн сүлээр салдраг хийсэн үн түүнийг юм балаагаад хус модыг нь чавчиж хийсэн хуруу даагыг нь гөрөмдөж хийсэн нарны гэрлийн нааш оруулагч галын гэрлийн гадагч дэлгэрүүлэгч хурал эрдэнэ шинжтэй туун түүнийг юм балаагаад чин чулуун тунжихтай чиндмэн эрдэнэ нугантай далаа цагаан дээвэртэй даргар цагаан туурахтай хучлан гэлгсэн бүслэртэй тагнаа шираас дүйдтэй цөмбөр юм байна өө. Агам холгоноор нарын шаршгүй аадар болоод тусал нэвтэршгүй аюултай гүйтэн салхин салхин нэвтэршгүй нимгэн зузаан бүрээс үтэд нийт хамтааран өрөөгээд. Зээ энэ алин чин болов ингэвэл кирийн нүрэнд отохгүй одон өсөөд кийн тулгад ногтохгүй хэн өсөж хуулан говьд ногтохгүй тэмэр өсөөд хонхрын хөндөг ногтохгүй үхрэн өсөж цэцгэн өртөө цэнхэр хөхэман цэцгэн өр бөтөсөж 60 нэл цалээ татаа жараах болсон нун гуяад бум нарт даган бүжигнэж түм нарт даган түжигнэж төр устан төмөр хүрээ мэточж төрсөн мэдэндээ хаврын цэцэг шиг дэлгэрч явах болтугай гээд дээр суусан аав дэрэгдэн суусан авга нахцах өвдөр суусан үйтэн гэдэн. Нэгэн намар хэлж мянган чихэн сонсоход хэний хөвөн хэн бэ гэхэд нар мандахын хөв нэм дорж гэх ингэх алдар нэр чинь өглөө гарсан нарны цацраг шиг цацран мандаж явах болтугай гэсэн энэ сайхан өрөөл өргөөдөн дэвшүүл найлтах ёо. Хүрээ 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 хүрээ. За шивээрээ нэг цаа. За би энэ Нямдоржийн хамгийн том авгай байгаа. Намайг Амарсанаа гэдэг. Би энэ өнөөдрийн болж байгаа найрны ахлаач байгаа. Ерөнхий зохион байгуулагч байгаа. Тэгээ манай найрын өнөөдрийн күн ихтэй өргөн дэлгэр сайхан болж байна. Сайхан хүмүүс өөр өөрийнхөө гэр тохиолдолд сайхан ажил үйлчилгээ хийгээд сайхан явж байна, үргэлжилж байна. Нутгийн ахын гүрэлзэн ахын бол нутгийн ард бол нэг талархаж байна. Тэгээ Нямдорж энэ бол хүний юм бол хайр ивээл хүрч байгаад их баяртай байна. Тэгээ цаашдын амьдралд нь хамгийн сайн сайхан хүсье. Баярлалаа. Сайхан найрлаарай. Өнгөрсөн энэ хоёр дүйдээ хоёр күргэндэн сайхан баярлалаа. Сайн сайхан гэр орон бүржээ. Сайхан амьдраарай гэдгийг хэлье дээ. Зуны сайхан дэлгэр өдөр нутгийн дүү Цэвэний нар мандахын хүү Нямдоржийн гэрийн бүрлэгэн болж аав ээж ахан дүүс нутаг орныхноо өрсөн дэлгэр сайхан найр болж байна. Ингээд нутгийн нийт ахан дүүстэй мэндчилгээ дэвшүүлэхийн албанд одоо төрд шинэ гэр нэмж байгаа, өрх нэмж байгаа дүү Нармандахын Нямдорж дүүдээ цаашдынх нь амьдралд аз жаргал, эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе.